Сайн бацхан үзэгчдээ Монголын үндэсний хорон телевизэс бэлтгэн хүргэдэг дүрстлэг хурлын гоо орчил нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Бид энэ нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг үүлэн хүлэг үзэгчлэнтэд зориулан бэлтгэж байсан Тэнгэрийн уран бүтээлч нэвтрүүлгийн залхамж болгон төрийн шагналтай зураач цэгмэдийн уран бүтээлүүдтэй та бүхнийг танилцуулах гэж байна. Тэгэхээр Монголын орчуудын эвлэлийн хорооны үзэгчлэнгийн тайхимд нээлттэй гэж хараа одоо 976 арт гэлээрд өргөжлүүлэн гараад байгаа цэгмэдийн үүлэн хүлэг нэртэй үзэгчлэн болоод замун эртний хад чулуун дээр их урлагаас үүдэлтэй символик бэлэгдэлт утга бүхий цэгмэдийн бүтээлүүдтэй та бүхэн танилцсан уу? Тэнгэрийн явдалтай үүлэн хүлэг заларсан энэ үдэш төрийн шагналтай зураач цэгмэд Монголын орчуудын эвлэн шагналт уран бэрмэлж Сретраксны бүтээлүүд үзэгч түмнийхэн өмнө дэлгэгдлээ. Монголын дүрслэх урлагийн нэгэн үеийн түүхийг бичилсэж тоолж барамгүй олон шавнартан эрдэм, мэдлэг, оюун авьяас ур чадвар юухан өвлүүлэн үлдээсэн энэ эрхмүүдийн эрдэнсээр аялах нь. Үзэсгэлэнгийн нээлтэнд ирчээд байна. Тэгэхээр энэ төрийн шагналт цэгмэд нөгөө төх нь одоо Сретр хоёрын үзэсгэлэн. Энэ хоёр маань бол одоо Монголын урлагт бол үнэтэй одоо хов нэмрэхээс илүү маш их олон шавнарыг төрүүлсэн ер нь их айхтар тэнхэлтэй садарсан гэдэг юм уу сэтгэлгээ нэг тийм хоёр уран бүтээлч ажлыг та бүхэндээ товчхон хэлж байгаадаа би бас баяртай байна. Энэ үүлэн хүлэг гэдэг энэ хамтарсан үзэл нь маш их сайхан үтээлүүд тавигдсанаар онцлог байна. За ингээ өнөөдөр миний одоо уран бүтээлийн үзэсгэлэн ингээ дэлгэрэн гарч байна. Энэ нь болохоор онцлог нь болохоор миний талигаач анд найз Гэсрэтрийн баримттай тул миний үзэсгэлэн тавигдсан байна. Ингээд би өнөөдөр бол манай Сретрийн маань төрсөн өдөр ийм өдөр тохиолдсон явдал надад их тааламжтай сайхан сэтгэл төрж байна. Үзэсгэлэн дээр үүлэн хүлэг юухан хүлэглэж Тэнгэртэн одсон бүтээлч Сретрийн тухай баримтат киног манай телевизийн уран бүтээлчдийн бэлтгэлээр толилуулан түүний дуусгах чадлагын одсон баримлын эскиз загварыг анд нөхөр асралт шам нарийнхан сэтгэлээр материал дээр буулган тавьчээ. Энэ үдшин болохоор миний хувьд бол өөрийнхөө зурдаг бэлэгдлийн маягаар зурдаг зургаар анхудаа бөөгнүүлэн зөвхөн тэргээрээ дагансан ийм бүтээлүүдээр тавьсан үдшин болж байна. Энэ үдшин бол энэ үдшин миний 48 ширхэг зураг тавьгдсан. Энэ зураг бол бүгдөө зүнж дүрс тэмдэг хэлбэр өнгийн бэлэгдлээр илэрхийлсэн зургууд байгаа. Энэ үзэсгэлэнд байгаа зургууд бол миний сүүлийн 2 жил зурсан шинэ бүтээлүүд байгаа. Гэхдээ бол ганц нэгэн одоо нэгэн их зурсан зургууд байгаа. Яг л тэр зургууд маань
Монгол үзэсгэлэн тавигдлаг удаандаа гадаадад үзэсгэлэн байсан учраас би тэрийг хадгалж ягаад хүмүүст одоо нийтийн хүртээл болгож үзээсэй гэдэг үүднээс энэ үзэсгэлэнтэй ганц зураг тавьсан. А тэгээ ихэнх нь бол ерөөсөө сүүлийн үед дууссан нодлон жил энэ жилийн зургууд байгаа. Харин байгаль дэлхийн аргадан ая дуулсан хад чулуун дээрх сүг зураг бүхий төрслүүд ид эго гих би химэх боловсрсон хүн төвд эсвэл амтнаас хүнд үлдсэн зэрлэг шинж хоёрын хооронд орших зууч тэмдэг бүхий бриколлаж гих ухамсаргүй төвшөнд үлдэгдсэн бүтээлүүдийг та харж байна. Ингээд бодохгүйгээр ингээд зурхсан ингээд эртний хадны шүү зурх шиг энэ төр юмнууд урчаад байгаа. Тэгээ эннийхээ учрыг би энэ олохын тулд ингээд Монгол нутгийн одоо хад чулуун дээр хадны дүр сүг зургууд маш илүү байдаг шүү. Тэгээ тэр болгоны одоо зуныхаа амралтаар ч юм уу чөлөө цагаараа тэрийг үүсгэж гэж явдаг да. Яг л өөрийнхөө зургийн учрыг олох гэж байгаа байхгүй. А тэгээд тэргүй тийм маягаар ингэж явж байгаа сүүлийн үед бол маш олон эрдэмтдийн судлаагүй хадны шүглэгүүд бол Баян Хонгорой байс орсон. Урд нь бол би 1997 онд бас л хадны тэр үед би нэг соёл урлагийн их сургуулийн захирал байсан багхгүй. Тэгсэн чинь соёл урлагийн их сургуулийн захирал заавал доктор байх ёстой гэдэг юм надад тавиад би тэгээ аспирантур сурчаад докторийн ажлыг ингээ хамгаалахын тулд хадны шүглэгээр хамгаалахад би тэрнийхээ дагуу судалгаа хийж Арангай аймгийн Чулууд сумын чулуутын хавц голын хавц байдаг шээ тэрний тэргээр хадны шүглэг хайж явсан. Тэгээд тэрний тэргээр хадны шүглэг хайж явж байгаад гэсэн чинь тэр үед чинь 97 оны 9 сарын 11-нд анхны цас орохгүй цас орох гэж чинь нөгөө хад чулуучин дарагдчих шүү дээ. Би тэгээ хавцлаас одоо ямар юм намаад дууд чинь тэргээр тэнд явж байгаад тэгээд сур чулуун дээр бишгээд хаднаас унсан юм байлаа. Урмаад би тэгээд ухаан алдсан манай цуг явж байсан уусууд бол намаг ухаалтсан болсон нөгөө гимтлийн имлэг рүү Улаанбаатар хүргээд өгсөн л дээ. Би тэг гимтлийн имлэгт нэг сар ухаангүй байсан. Тэгээ сар ухаангүй байхдаа би их баярлд яг бол тэр бол миний бүх амьдралыг өөрчилж чадсан багхгүй. Би тэгж хаднаас унаагүй байсан бол далд ертөнцөдгийг вирус ойлгохгүй байсан багхгүй. Юу чи ахын хаднаас унаад тэр зүүчиг тэр далд ертөнцийн амьдралд орсон учраас миний одоо итгэл одоо би өөртөө итгэх хэрэгтэй шин ийм их юм зурдах та. Тэрнээс болоод би өөртөө итгэлтэй болоод ерөөсөө энэгээр зөвхөн зөв энэ бол миний хийж байгаа миний бодож байгаа юм биш. Одоо даалт ертөнцийн тэр эждийн санааны илэрхийлэл юм байна гэдэг нь би ухаангүй байж байгаа мэдсэн учраас би энэ дээр бацууртай зогссон л даа. Урлаг судлалын ухааны доктор профессор Эрдэнэ Цог. Сегмент нь тойм дүр төрслөл, өнгийн хослол утга агуулгыг илэрхийлдэг символик бэлэгдэл сэтгэлгээний урлагийн гол төлөөлөгч юм. Бид бодит илэрхийллийг урлагийн суур үндсэн хэмээн үзэж, зөвхөн энэ хүрээнд л шин арга барилыг хайж байсан тэр цаг үед сегмент шин урлагийг зөргтэй гаргаж ирсэн бүтээлч юм а хэмээн тодорхойлжээ. Онжид гихч нь ихэвчлэн Натюр мортод ажиглагддаг бөхөд мөн чанарыг илэрхийлсэн ёхт утгатай байна. За, сегмент байна энэ дундаас бол сегмент байна бас уг нь бол театрын хүн. Тэгтээ одоо бас аль аль талаар нь уран бүтээлээ хийдэг. Ялангуяа энэ дэлгэсэн бүтээлүүд нь бол манай одоо сегментийн маань сүүлийн үеийн хийсэн их судалгаан дээр үндэслэгдсэн би энэ мэдх юм л да. 80 хэдэн оноос 90 оноос хэсүүлээд хөдөөгөр их явж хадны сүг зураг янз бүрийн цуглуулж явсан өөрөө чиг эрсдэлд орж явсан юм уу?
өөр мөц онцлог гэдэг илүү их орчин үеийн сэтгэлгээний байдал шийдсэн. Тэгээд өөрийнхөө зурагтаа бол бидэгдлийн агуулгатай дандаа бидэгдлийн тэм хадны сүг зүрэг гэдэг одоо Монголын үндэсний уламжлал тэр занж ажлыг харуулсан янз янз тийм бидэгдлийн дөрсүүдийг их хэрэгэлдгээр онцлог гэдэг. Энийг хамгийн гол нь орчин үеийн шийдлэр гаргаж өгсөн байдаг. Тэр цэгүүдийн уран бүтээлийг онцолж хэлэх юм бол энд нэг талаас бол дүрсийн хайхтар тэмдлүүд, нөгөө талаас бол динамик тэр хөдөлгөөнийг зөв гаргаж тавьсан өнгийн тэр зогсолдоо гэж байна. Нөгөө талаар бол эртний гэсэн тэр хадны уламжил, хадан дээр сүг зургийн тэр уламжлыг өөрийн дүрстэй энэ өнгөдөө бас шигтгэж одоо хуучин юм шиг мөртлөө шинэ орчин үед гаргаж ирж тавьж байгаагаараа бол манай энэ цэгмэд найз маань бол үгээрээ одоо давтагшгүй бөгөөд энэ төгсгүй юм гэж миний хувьд бол бодож байгаа юм шүү. Тухайлбал түүний бүтээлүүдэд илбэг харагдах дөл хэмээх тэмдгийн тухайд хүүрнэх нь. Зураач дөлийн энэ символыг тэмдэг гэж үзэлгүйгээр нүүдэлчд ариусгах заслын эрхэмдээд хэрэгсэл мэт ойлгож ирснээр нь төдийгүй. Хий ад зэдгэрийг даран гэтлэхийн тулд ашигладаг гэсэн утгыг нь илүүд үзэн дүрсэлдэг байх нь. Үүний өгт урдын муу сүнсний гүйдэл эс дарагдаж эцлэхгүй байгааг даран гэтлэх шаардлага гардаг. Нөгөө талаас галыг тэр чигт нь хэрэглэхээс гадна домнон төлөөлүүлэх явдал шаарддагыг зураач үзүүлэхийг оролцсоор байна. Иймээсэл дүл гэдэг нь дараахад дүрсээр илэрсэн зурлаг тарины хүч луга өөрийн шидийг агуулсан байх юм. А тэгээд би хамгийн сонин би тэгээд нөгөө нэг сар ухаангүй байжгаад гэмтлийн эмчгэд сэрэн гуутай эмчтэй би ийм зүдлээ гэд ярихгүй нөгөө нэг үтс юм а. Эсвэл ч нөгөө манай гэмтлийн эмч үүн яг мэдрэл муутчих гэд шаардны эмчлэг рүү шилжүүлж ирсэн. Тийм төвхтэй. Тэгээд шаардны эмчлэгт очиод чи юу үтсэн бидээ нөгөө төг яриач гэхээр би яриад байсан чинь өө итгээгүй байна гэж хэвтүүлээд. Тэгэхээр би чинь хөвчөө дуустал сууштай. Тэнгүүтээ өгүн нөгөө төг мартчихлаа гэсэн чи өйдөгчлээ гар гарах чи. Манай эмчлэгүүд тийм л байсан надад. Тэр бол миний хадны судалж явсан хамгийн одоо уг нь унсан бол эмнэлтэй мөртлөө миний адстай эргэлт. Ягаадгүй би тэр чинээс одоо намайг бол далд ертөнцөөс бол зураач болгохын тулд өөрийнхөө санааг илэрхийлэхийн тулд бүтээж яхад би бол өөртөө шал өөр зорилго тавиад өөрөө захирал болох гэж бодоод захирлын ажил хийгээд яваад байсан нь болохоор намайг бол албаар шийтгэж миний амьдралыг жинхэнэ одоо ер нь тийм жинхэнэ утганд нь зураач болгож өгч байгаа тэр байхгүй. Тэгээ уусан бол ингээд завчлалд зур зурдаг тэгээ захирлын ажлыг хийх хүн өөртөө итгэрээ итгэл тэгэл яваад байх юм шиг. Ийхүү сар гарын хугацааг дотоод дон бясалган өнгөрөөсөн зураач сэрэгтэй мөнөөхөө цочролын үлдэгдлүүд буюу бриколлаж гих зууч тэмдэгтүүдийг зурж эхэлсэн байдаг. Зууч тэмдэгтэнд яг энэ тохиолдолтой ижил нөхцлүүдэд бий болохын зэрэгцээ. Ухамсар тайгаар биш, хүний оюун санаанд үлдсэн өгөгдлүүдийг дүрслэх явдал юм. Харин зураач цэгмэдийн хувьд түүний зууч тэмдэгтүүд нь хадны сүг зураг байлаа. Нарны домог. Зууч тэмдэгтүүд хад чулуун дээрх сүг зурагт хэрхэн буусан байдлыг нь энэ бүтээлээс ажиа. Энэ бүтээлд үхэр тэргийг дээрээс нь харж байгаа байдлаар харин дугууг нь хажуунаас нь харсан байдлаар зурч хэмчхэн ухааны үндсэн дүрс болох гурвалжин, дөрвөлжин, дугрэг дүрсүүд тойм тэмдэгсэлтийн хамт зохиомжилж хүрлийн үед амтны биеийг тоймлог хэлбэрт уртасган зурсан амтны загварт урлагийн аргыг тусгаж. Үнэн дээр логик утга орон зайн дүрмээр бол тэргийг нь дээрээс нь харсан байдалтай дүрсэлсэн боловч дугууг нь
хажуунаас нь харсан байдалтай төрслөх нь харшилтна. Гэхдээ энэ нь эртний мистик сэтгэлгээ гэх нууц сэтгэлгээ зан үйл холбогдно. Захиргаад нэг тэдний санааг л үүрдсгэж байгаа нэг дураашл байхгүй. Тэрнэш миний дураг би өөрөө бүтээж байгаа. Дизайнер уртус хийж байгаа уртуудтай адилхан би хийдэг гэж байгаа тийм юм биш байхгүй. Би зүгээр л үүрдсгэж чинь. И цаана эцэнтэй юмнуудыг л үүрдсгэж хийж байгаа байхгүй. Бөөнөртэй ижилхэн, ламнартай ижилхэн, дураашгид ер нь уртус хийж байгаа дураашлыг ингээд хэлэхэд бол ламнастай бол ижилхэн шүү дээ өөрхий. Тийм ээ, тэр чинь бол бурхан тэнгэр гээд байгаа, далд ертөнцгээд байгаа энэ хоосон санааг эзний санаа, одоо тэр төвлөрсөн том энергийн санааг нь илэрхийлээд дурж байгаа нь бол дурааш нар. А тэднийг нь тэр санаа бурхан гээд байгаа санааг болохоор шүтж байгаа нь одоо шашин шүтгэсэн лам нар болж байгаа. А хэрвээ тэр санааг шинжлэх судлаа тэрийг бүтээгээд байгаад нь эрдэмтэл болж байгаа шүү дээ. Эртний сүг зургтай холбогдох нүүдэлчдийн тэрэг зурсан түүхийн их сурвалж манайрны өмнөх 2000-ийн үетэй холбогдно. Тэргийг дүрсэлж эхэлсэн цагаас хүн төрлөختний онсон сэтгэмжийн загвар бий болсон гэхэд болно. Харин энэ зураач сегментийн хувьд хүч, бие, эргэлэг гэсэн холбоосыг тэмдэглэн мөнхийн хөдөлгөөнийг илэрхийлдэг байна. За миний зурсан зургийн ерөнхийдөө хүмүүс болон үдсэн эрдэмтэд судлаач нар ерөнхийдөө Монгол ахуйд орсон монголчуу монгол зургийг маа гэж тайлбарлаад байгаа. Тийм ээ, би бол энэтэй санаа нэг байдаг. Яг л би өөрхийн зургийг бас судсны хувьд бодоход бол ерөнхийдөө монголчуу монгол ахуйтай холбоотой зург. Ер нь монгол ахуй монголчуу юм гэдэг чинь юу юм бэ гэдгийг бол би ингээд үзэж байсан чинь монголчуудын өөрийнх нь эдэл чийгжсэн юмнууд ахуй амьдрал тэгээд монголчуудын дэлхийн хүмүүсээс хамгийн том ялгах ялгаа бол монголчууд бол байгалийн даган одоо байгалийн уйлдж байгалийн даган амьддаг уламжил бол монголчуудын мах цусанд шингэсэн байдаг байхгүй. Нүүдэлчдийн тэрэг зурсан түүхийн их сурулж бол алерт манай эрдэнэ өмнөх 2000-ийн үед хурж очиход хүрнэ. Магдгүй алтан хилтний соёлоос хэтрээд цаашилж магдгүй. Тэрэг үслэх гэдэг нь хүн төрлөختний өнсөн сэтгэмжийн загварыг олсноо өгүүлэх мэт боловч дахиад л хүч, бие, эргэлэг гэсэн холбоосыг тэмдэглэдэг. Миний хувьд тэрэг нь мөнхийн хөдөлгөөн л дээ. Тэгтээ цаглабрыг, агшин бүрийг эдлэх боломж хүндэл зөвхөн олдсон гэдгийг илтгэх мэт. Товчлолт хэлэх юм бол мөнхийн дотор зуурдын гэж бийг надад үргэлж сануулгах мэд тэр л зууч тэмдгийн нэг юм. Тэрэг зурхтаа би өнгийг эрхэнд үздэг болохоор сүгэс илт өөр болчиход байдаг юм. Хадны сүг зурхт ерөөс өнг тэмдэглэх албагүй байна. Учир нь дүрс, зурлаг бүр нь өөр өөрийн өнгийг илэрхийлж байна. Тухайлбал нар дүрстэ тэмдгийг хүн төрлөктөн ухамсаргүйгээр улаан эсвэл чар хэмээн хардаг. Үүлийг мөн л ухамсаргүйн төвшөнд цинхэр эсвэл цагаангтай болгож харна. Ингэхээр эртний хүмүүсийн сэтгэлгээнд улаан өнгө бол нар, нар бол улаан өнгө гэсэн өгөгдөл байжээ. Харин зураачийн эдгээр бүтээлүүд мөнөөх өнгийг иймэрхүү бэлэглэлийн шинжил байдлаар илэрхийлсэн байна. Нэг хавтгайд уншигдж болох үз маш олон дүрслүүд байх бөгөөд нэг бүрчлэн харвал хэд олон өнгө байх мэт. Гэхдээ эдгээр өнгө дүрслэл нийлэгшихтэй нэгэн сул өнг болж харагдах юм. Шубун Саарл.
Шувуун сар нэртэй энэ бүтээл нь ертөнцийн 3 хязгаарыг дүрсэлжээ. Хөх тэнгэрт элэн халих шувуудын дүрсэллэр дээд тв. Хөрөстэн амьддын элдв учрал хөдөлгөөн бүрийг дунд тв. Доод твийг гүн цэнхэр усанд тоглон наадах загсаар төлөөлүүлэн хүүрэнсэн байна. Бүгэн ягаан дэвсгэр бүхий энэ зураглалд бараан саарл татлаг аажмар тодрон уусна. Зураг зурх энэ нь болохоор зураач нь болохоор өөртөө гоё тийм таашаал өгөхөд байгаа байхгүй. А тэгвэл энэ бол бүх зураач нь хамаартай биш шүү. Яг л зарим зураач нь болохоор бодоо, төлөвлөө, төлөвснийхээ дараа зурдаг тийм зураач нар бол үүлээ гэж тамаа цайж. Тэдний ажил бол өнөхөр хүнд. Яг зүгээр тэр чинь хүнд мэрэгч сонгоод авчихсан шүү дээ. Урлаг. Урлаг биш. Урлаг гэдэг бол цаанаа эзэнтэй юмны илэрхийлэлийг гүйцэтгэж байгаа. Би миний санаа биш байхгүй юм чинь. Өөрөө цаанаа зард учраас чи урлагийн эзний санаа. Энийг үл гээгэл хэлсэн л байгаа шүү. Урлагийн тухай. Урлаг гэж хиний төлөө бүтээдэг юм бэ гэдэг асуултанд урлаг урлагийнхаа төлөө бүтээгддэг юм аа хүний төлөө биш хэлсэн бид. Үнэхээр бидний мэдхгүй далд ертөнцөөс зураачийн жихэнд зураглах биерэнд нь ямар нэгэн зүйлийг шивэндэг гэж үү? Хэрвээ тийм гэвэл түүний бүтээлүүд эрдний эцэг өвгөд бидэн дамжуулсан дуу хоолойг илтээ. Урлагийн бүтээл бол одоо зарахгүй маа зарахдаг миний амьдрал тэтгэхгүй маа гэхэд хизээ нэгэн цагт эзэнтэй байж идэх байхгүй эзнээ хүлээгээд магадгүй 100 жилийн дараа хотны тэрн дараад нь тодордог л байхгүй тийм үү? Би тэгээд ер нь хэд өөрийгөө ингээд гайхаад байгаа. Одоо ингээд орчин үеийн зураачнаас чинь нэг юм дагнаад нэг юмараа одоо хөгжөөд нэг юм ингээд сайжруулаад явдаг. Тэр нь ч гэсэн ашигтай байна. Жишээлбэл би бол зөвхөн зүг зураараа ингээд зураад энийгээ зураад байгаад надад сайхан л да. Гэхдээ ягаад ч надад маш өөр юм хиймээр санагдаад байна. Тэр нь болохоор би ихрийн ордонд төрсэн олон айштай замтай болоод тэр ч юм уу бүсрүүл нөгөө нэг Европын одоо бодит зургийн боловсрал авч байсан дэж тэр юм уу тийм ээ. Жишээл би одоо ингээд бутуг асгаар ингээд затсан энэ юмараа нэг абстракт зураг хийдэг нэг төр бас болох гээд байна. Ийм дүрсмөр зурахгүй энэ зөвхөн бодит татаад энэгээр ингээд зураад байхаа. За энийг юм төрөл зурмаа санагдалаа. За хоёрдугаарт нь болсоор эн дээр дүрсмөрт тамга тэмдэг юм янз бүрийн юм ингэж илэрхийлж зураад нэг юм байж болж байгаа. За гурваас нь би ер нь бол эмэгтэй хүний дүрсэн зурхтай их дуртай. Жишээлбэл тэнцээ нэг эмэгтэй хүний дүрстэй ингээд том юм энэ тэнд байна. Тэгээд тэнцээж байгаа. Энэ маягаар бас нэг төрөл болгож бас зурх гээд байгаа байхгүй эмэгтэй хүний. За энээс гадна бас нэг би нэг миний галерейд байдаг та мөнх тэнгэрийн эвийн чулан гээд нэг бороор Чингис хааны дурсцсан. Тиймэрхүү маягаараа бас зурмаа санагдаад байна. Тэр нь болохоор яг бодит зургийн төрөл л да. Чи цаа чи нэг гар байгаач гар тиймэрхүү бор маягаар хар маяг хар бордуу өнгөөр ингээд зураа. Тиймэрхүү бодит харандаагаар зурдаг шиг тийм зурмаа санагдаад байна. Ингээд дөрвөн ааштай хүн болч таарах гэж байна да. Гүсгүүд дөрвөн ааштай хүн гүсгүүд дөрвөн онгон тэнгэр намайг хатгаад юм хэлгэх гээд байгаа ч юм уу би тэрийг мэдэхгүй. Зураач цэгмэдийн зууч тэмдэг символик утга бүхий ертөнц бидний эргэн тойронд бидний яг хажууханд үргэлж оршсоор байна. Нар, уул, ус, газар дэлхийн өвөгдөл бүгдээрээ өөрийн гэсэн оюун ухаан ой санамжтай байж түүгээрэн хүн төрлөختөн бидэнд элдв сонин учрал ухаан бодлыг хайрлаж байдаг үүсэ. Түүний урланд мөн л эртний мистик сэтгэлгээний илэрхийлэл болсон олон цуглуулга байна. За би ер нь өөрийнхөө ингээ урлан та бас өөрийнхөө энэ тэндээс олсон хуучны Монгол
эдлэд их цуглуулах дуртай. Ягаад бол хуучны Монгол эдл хэрэглэл бол надаа монголчуу эрчим хүч энергийг дандаа хажуунаас өгч яддаг гэж бод. Гэхдээ та бүхэнд нэг юмыг анхааруулсан хэрэгэд бол хуучны эдл хэрэглэл янз бүрийн юмд бол тухайн юмыг эдлж хэрэглэж байсан хүний сэтгэлээр дамжуулаад сайн муу эрчим хүч шингэсэн байдаг учраас энэс болгоомжтой хандах хэрэгтэй. Тийм учраас би энэ эрчим хүчийг дандаа сайн эрчим хүч байгаасаа гэдэг үгнээс урд нь лаа асаадаг байхгүй. Лаа асаагаад дөрөөгөр нь одоо сайн сайхныг бэлэгдэж өөдлөнд дэвж дээшээ дөрөөлн гарахыг одоо дөрөөгөр бол тамга цэмлийн дөрөөгөр бол түвшиг гэсэн утгатай байдаг ш түвшиг тулгуур юм. Тэгэхээр энэ нь бол миний уран бүтээлийг түвшиж дэмжижээд юм гэсэн санаагаар ингэж хийгээд дээр нь эртний одоо сархиныгийн тоонны одоо хагсыг олоод ингээд тавьчихье. За энэ дөрөөн дээр болсоор нэг бурхан тавьчихсан. За энэний санаа нь болсоор бас л өөдлөн дэвжих санааг илэрхийлсэн байхгүй. Энэ нь ухад одоо бурхан шашны нэг зан үйлийн дэгэ байгаа. Энэгээр дэгэдүүлэн дээш одоо бурханд хүрэх замыг дөрөөлн олчих юмсан гэсэн утга санаатай. Тэгээ бурханыхаа өмнө ингээд усан цөгт тавьчихсан юм утгатай юм байна. А тэр дээр миний нөгөө түрүү модоор сэлбэрчт юм хэлгэжсэний нэг нь бол анхынх нь бол би өхөр төр гэхдээ хэлгэжсэн. Тэгээд энэ өхөр төр хоёулынгийн нийлүүлэл ингээд усны тусцсан тусгал болгож ингээд өлөгч нэг юм байна. Энд манай тадэг сэрэтэр их дуртай да. Энд бол дараад нь би бас миний нэг одоо мөрөөдөл бол асар том байшин дээр ингээд байшингийн ханаар нь дээшээ үхэр тэр ингээд явсан юм баримт байвал гоё юм уу гэж бодож бас энийг хийсэн. Чи одоо том том байшингууд байдаг шүү дээ 13 давхар 15 20 давхар ч юм уу. Тэр байшингийн ханаад нь ингээд үхэр тэрний баримт явж байвал гоё биз дээ тий. Тэгэж одоо би хийсэн. За нин эртний хэрнээ энергийн уранцгалыг бүхэлд нь цогцоор нь мэдрүүлэх тийм нэгэн хачирхалтай орчинд өөрийн бүтээлүүдээрэн бидний хөтлөн хүргэх энергийн бүтээлүүдэд бүхэллэг шинж ихээхэн ажиглагдана. Энэ нь түүний театрын зураач мэрэгжилтэй холбоотой тухай олон судлаачид хэлдэг. Бурхны дэд оюун санаа болох долгион эрчмийн игэлгүй боломж тэмдэгшдэг юм а гэх зураач Цэгмэдийн ертөнц бол тэржигтэй зууч тэмдэг юм гэсэн урлаг судлалын ухааны доктор профессор Болдоотривгээр энэ удаагийн хангоо орчлон нэвтрүүлгийг өндөрлөж байна. Дараагийн дугаараар эргэн уулзлаа. Баяртай.